Эртний өрн тахины ухаант мэргэд хамгийн үнэ цэнтэй ашигт малтмал аль нь болох талаар ном хаялцаад улс олон түүнд агуулагдах үнэт эрдэс хэмээн санал нэгтээ хүлээн зөвшөөрсөн гэлцдэг. Монголчууд өнө эртнээс байгаль эхийн үнэт бэлэг болох аршаан эрдэс тусаа шүтэн эрхэмлэж, эрүүл мэнд амьдрал ахуйдаа өргөн дэлгэр хэрэглэж ирсэн арвин түүхтэй. Химийн ухааны доктор судлаач Алтанцэцэг нь Монгол орны аршаан эрдэс тусны судалгаа шинжилгээний салбарын түүхэнд нэгэн шинэ хуудас нэмж, үе үеийн эрдэмтэн судлаач багш нарынхаа болон өөрийн олон жилийн судалгааны ажлуудыг нэгтгэсэн цогц бүтээл болох Монгол орны аршаан эрдэс тус шинэхэн номынхоо нээлтийг хийж уншигч судлаачдын хүртээл болголоо. Би 1980 онд Улаанбаатар хотын 1-р сургууль төгсөөд тэгээд Эрхүү хотын их сургуульд химийн факультетэд элсэж орсон. Тэгээд 1983 оноос эхлээд Хөвсгөлийн экспедиц гидрохимийн отрядад нөгөө оюутны дадлага гэж байдаг шүү дээ. Тэр дадлагажигчаар анх явж эхэлсэн. Тэгэхээр миний энэ ажил маань 1983 оноос 2000 он болтол үргэлжилсэн. Би ер нь 83 оноос 2000 он болтол яг мэргэжлийнхаа дагуу Монгол орны аршаан эрдэс тусны судалгааны ажилд өөрийн биеэр оролцож явсан. За, энэ бүтээлийн маань гол зорилго юу юм бэ гэхээр би зөвхөн өөрийнхөө бүтээлийг биш, Монгол орны аршаан эрдэс тусыг судалсан маш олон эрдэмтэд байгаа. Химич, гидрохимич, гидрогеологч, балнологч эмч гээд энэ болгоны оруулсан нүсэр их хөдөлмөрийг ямар нэг аргаар би боловсруулаад нэгтгээд нэг хөөрхөн гарын авлага ном болгоод хүмүүсийн гар дээр тавих юмсан гэж маш их олон мөрөөдсөн. Би юуны түрүүнд болохоор энэ Монголын өргөн уудам нутагт тархан байрласан 191 одоогоор батлагдсан байгаа 191 аршаан эрдэс тус субминеральны водааг шинжилсэн эрдэмтэн судлаачдаа аягүй гүнээ талархал илэрхийлмээр байна. Жишээлэх юм бол манай химич байна, Энэ гуай байна, Цэрэн багш байна, Доржсүрэн гуай байна, Ганчимэг байна. Тэгээ Оросын эрдэмтэд бас байгаа. Григорий Моисеевич Шпейзер гэж байна, Минеева Людмила Александровна гэж байна, Мазурова Татьяна Николаевна гэдэг. Эдгээр бол химич талаас нь судалсан. Аршаан гэдэг чинь жоохон ямар найрлагатай юм бэ гэдэг талаас нь. Гидрогеолог талаас нь. За, энэ аршаан газрын гүнд хэрхэн яаж бүрдсэн юм байна? Хаанаас ухвал энэ аршаан шим тэжээлээ өгөх вэ гэдгийг судалсан гидрогеологч нар байна. Тэд нартай бас талархал илэрхийлье. Жишээлэх юм бол Зээ Нарангэрэл багш байна. Энэ Лхагва байна, Батцүх доктор профессор байна. Писарский Борис Иосифович гэдэг хүн байна. Толстих нь гээд дурдаад байвал дуусахгүй. За, энэ хими талаас нь гидрологийн талаас нь судалцсан болбол одоо энийг эмчилгээнд ард түмний гар дээр хэрхэн яаж зөв хэрэглэх вэ гэдэг талаас нь маш үнэтэй зөвлөгөө өгсөн балнеологч эмч нар байна. Жишээлэх юм бол Намбар гуай байна. Тийм ээ? Намбар гуайг одоо аршаан сувилал Намбар гуайгаар төсөөлшгүй шүү дээ. Тэгээд дээр нь Т Сүхбаатар эмч байна. Гүнжидмаа эмч байна, Жаргалсайхан эмч байна. Гэх мэт маш олон балнеологч эмч нарын хийсэн бүтээлүүд байгаа. Энэ олон бүтээлүүдийг нэгтгээд зориг гаргаад ингээд хийлээ. Монгол орны аршаан Эрдэст ус номонд Монгол болон Оросын эрдэмтэн судлаачдын Монголын өргөн уудам газар нутагт дархан байршсан аршаанууд, эрдэст тусны хими физикийн шинж чанар, гидрогеологийн судалгааны бүтээлүүд болон монголчуудын түгээмэл ашиглаж ирсэн болон ховор сонин тогтоц бүхий газарт байршдаг 191 төрлийн аршааны эмнэл зүйн шинж чанар, эмчилгээний ач холбогдол, хэрэглээний талаар аймаг сумаар нь хүртэл ангилан оруулсан нь зөвхөн судлаачид, эмч мэргэжилтнүүдийн гарын авлага төдийгүй ард иргэд ч аршаан усны тухай өргөн дэлгэр мэдээлэл авч болохуйц бүтээл болсон байна. Мэдээж бүтээл гэдэг бол заавал амьдралд хэрэгтэй байх ёстой. Амьдралд хэрэгтэй байхын тулд яах вэ гэхээр хими талаас, гидрогеологи талаас нь онолын хувьд судалсан ч гэлээ гэсэн эмнэлэг эм зүй, эмнэлэг зүйн хувьд бол хэрхэн үр нөлөөтэй вэ гэдгийг харуулахыг би энэ номынхоо 3 дугаар хэсэгт зорьсон. А тэгэхийн тулд бол би яасан бэ гэхлээр энэ одоо өөрсөөр ганцхан миний бүтээл биш гэдгийг би дахин дахин хэлье. 191 аршааныг аймаг, сум болгоноор нь ингэж ангилаад ерөөсөө жишээлбэл нэг аймагт хэдэн халуун, хэдэн хүйтэн аршаан, хэдэн аршаан төст ус байна. Тэрнийг хаана оршдгийг, ямар газар зүйн бүсэд байна, хэр зэргийн эрдэсжилттэй юм, онцлог бүрэлдэхүүнд нь юу байна, ямар хийн агууламжтай юм, дээрэс нь эмчилгээний ямар заалтанд. хүртээмжтэй хүмүүс практик дээр юунд хэрэглэж болох вэ гэдгийг л би ингэж нэгтгэж өгсөн. Тэгээд дээрх эрдэмтэн судлаач болон миний энэ бүтээлийг гаргахад хамтран ажилласан, тусалсан найз нөхөд, гэр бүлийнхэндээ талархал илэрхийлье. Тэгээ манай Алтанцэцэг доктор бол өөрөө маш олон жилийн судалгааг хийсэн. Энэ ном болохоор яг одоо мэргэжлийн хүмүүст бол маш чухал эмхтгэсэн. Тэгээ газрын зурагтайгаа ер нь аршааны ийм эмхтгэсэн гоё номнууд бол байдаггүй. Тэгэхээр залуу судлаачдад ялангуяа энэ гарын авлага болно. А мөн одоо аршааныг яг аршаанаар ажиллаж байгаа уламжлалт анагаах ухааны эмч нарт энэ бас яг ширээний ном болно. А хиймчдэд бол энийг судлахад яг энэ аршааны эх үүсвэрийг нь химийн томьёогоор ингээд гаргачихсан ийм чухал ном байна. Энэ үнэхээр бид нарт одоо үнэ цэнтэй цаг үеэ олсон маш гоё тохимол, маш гоё гарын авлага, маш гоё ширээний ном гарлаа гэж ингэж үнэлж үзэж байгаа.